Хэдийн бяцхан усан сан. Лилигийн далайн эргэн зугаалга ийм ч хөдөлтэй байсангүй. Тэр би хизээч сэлж урахгүй байх гэж нэгтэй өгүүлв. Тэгээд салаараа хөвч яваад эргийн дагуу чулуугаар хүрээлэгдсэн хэдэн түнхээл болсон усан сан байхыг олж харлаа. Тэдний дээд нэг зул яг л алмаз мэт хэлтэнэж байв. Лили дүгүд очоод сайн харвал читэг бицэн анима пикси байлаа. Намайг харсан гэж хинч битгий хэлээрээ оосон нэг хүслэг чинь биелүүлж үгэй. Хэмээн хитэд хунмаа пикси хуйлаа. Лили баярлан чи надад далайн гахаа шиг чадварлаг сэлхийг зааж өгч хүү гэж хэлв. Алан гаханоодын явах цаг болоход хүндний гар даллан өв хийли сэлэг дараагийн бэлтгэлээ дисэн ядан хийж байлаа. Төгсөв.